X2 Production үзүүлж байна. Өвөө. Манай ангийн гамба яагаад бусад хүмүүсээс тас сар юм? Чи энийг мэдэж яах нь вэ? Над хоолой, хоолой. Тэгвэл ээжийн гутлан дотор канапистэй чинь хэлж шүү. Санаа гэж ёстой сабак хүүхдээ. Сар шинийн баяр зориулан Сайн уу нас дэрмээ минь дээ. Энд хэдэн уур? За би энэ урамтууд ингээ идчихье заяа. За идчихсэн. Одоо хэдэн уур байна? Эцэг уруулж байгаа. Ээ чи одоо нэр ямар сони юм бэ? ийм нэгэн өдөр Бодлоо хол хол хол. Хой тэмээгүй нэг хүн сүйтгэрээд байгаа шүү. За хэдэн тоосгол гусчих гээд байгаа санаа. Хөө болж ер нь чамайг байхад барьж яваад сайн хашраа. Хоо. За хөгшин хөгшин яасан хөснөрөө түрүү байд дуусгүй хөгшин юм. Энэ үе өмх яа. Энэ ямар сүү? Окей. Окей, нийлхээрээ. Окей. А? Чадштай амда. Би чаднаа. Очин үчи хүүхдээ загинж болохгүй аргадч хичээлийн заагц яриад байна ойлгосноо ч. Энд сор морн өстө баягийн баг шинэ өвөө аа. Тийм миний охины шүү баг. Үцээ! Эсвэл би ингэж амьд. Үгүй танаа авчин амьд. 2 сарын 15-наас Univision Didish Look TV-гээр хүлээн авч үзээрэй. X2 Production. За ингээл энэ өдрөөс эхлээл дэрмээ хөгийн бүтлгүй өдрүүд түүх болон үлджээ. За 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 за. Энэ инээдэн панаад юм чи яах вэ? Үгүй энэ цалингаа хизээ тавих гээд байгаа юм бол. Цалин яах вэ? Наа чи ямар дүр халаас сэлгээ болоод одоо ажил дээр ирэнгүүт ажил биш юм зах дээр ирж байгаа юм шиг санагдчих. Харин тийм. Чам тэгж гэнэ үү? Тэгэхгүй яад юм бэ? Юу вэ н одоо? Сайн байцгаана уу? Сайн уу? Шинээр ажилд орсон бүжмаа байна. Сонсон юу хөрх юм чи? Баярлалаа мэднэ. Хөш энд нэг баахан хэрэггүй бичиг баримт байх шиг байна. Эдрийг яах хайчих уу? Хайч хайч. Аа юмыг яаж мэдгүй нэг нэг хувь канондоо тэгээд хайчих за. За за ойлголоо. Нааш ир за. Ой юу вэ? Яагаад нэг нэг хувь канонд хайж байгаа юм? Энийг тэгвэл канонтгоо болоод хаяхаа болчихвол ялгаагүй юм биш үү? Юу гэсэн үг хайх гээд байгаа юм байна сте. Тийм. Тэгээ наа чин дараа нь хэрэг болж магадгүй шүү дээ. Тийм юм чи нэг нэг хувь канондоо тэгээд хайчих за. Би чамаас илүү сайн ажиллаа мэдэн шүү дээ. А тийм ээ тийч хуучин байсан чи те. За за баярлалаа амжилт. Нэг нэг хувь канондад бүгдийг хайна. Нэг нэг бүгдээ нэг нэг хувь. Энэ одоо хэн бэ? Чи сонсоогүй юм уу? Юу? Нөгөө оноо биш үү? За. Тэр чи ажилласаа хусагдсан шүү дээ. Яна! Боч боч боч. Би бүр баярлаад байгаа байхгүй юу? Юу вэ цаана? Хүү яана. Яагаад ийм юм болчихвоо? Яасан юу болсон? Миний найзын сэтгэл санаа тэгээд зүгээр хэвчтэй. Ажлын мэс буурсан уу? Йоо, айгүй айлгаа ажих. Юу сүртэй юм бэ хоёр чинь би өөрөө яагач байх чинь. Угаасаа тэгээд дээгүүр сайд солигдохоор чинь доогуур дээгүүр ингээ халаас лээ байдаг л үсттэй. За за миний найз угаасаа мундаг юм чи тэгэл буцаал мессен дээр чинь шүү дээ. Айгүй айлгаа ажих. Найз хууч өрөөгөө сулжаа шинэ өрөөрөөгөө явж гинөө. Ана Аа. чи хөөрхөн шүү. Одоо мэднэ. Цоглог шүү. Баярлаа. Хогчин зэвэнт. Энэ ажил ингэж юу вэ? Наа чи угаасаа хуучин даргын танилын юм байхгүй юу? Тэгээд дараа нь бунгууд дагаа буучж байгаа байхгүй юу? Би угаасаа Яна ямар бадарсан юм бэ? Найз нөгөө өрөөгөө суллахдаа утасныхаа зэнлэг чи залгууранд нь залгаа өгдөж. Нам нам найз яваад аваад ирдэх үү? Өө тэгэл нэг найз найдрээ. Баярлаа. Хөөрхөн шүү намна. Юм гоохоор зөвшөөрөөд идэв хөөрхөн. Бас худлаач наадах чинь. Ясэ. Өө чамайг энэ гөр бүх зэргийн хооронд болоод эхэлж Юу гэж юм? Өө чамд урган биш үү заяа. Гэтэ чи мэдээгүй юм шиг байхгүй. Хүү яана. Чиний ороноос нөгөө муухай бүдүүхэн байж штэ. Тэр чинь бүр компьютер ч асаж чаддгүй юм биш штэ. Яна ямар онгойтой бэ? Аль очиж хараад ирдэ. Тэгэж минь найз газ гүйлж харчаад ирээд. Яна нямкод ямар ямар хүн юм дуртай юм бэ? Энэ өөр анх ажилд орохдоо компьютер битэл бүр утасныхаа төгжээч гаргаж чадахгүй морж ирээд. Тийш үү, юу чаддгүй л байсан. Хүч нямка ер нь гэж чадаагүй хорч өөх юм шүү. Яаж юм? Сая ч юм уу тийшээ яваад өнгөж хоёрын донд жижигхэн өрхийн суравстай ажиллаж байгаа байхгүй Юу чи? Хүүшээ. Чиний тэр оронд орсон хүүчин дээр юу ч хийж чаддгүй юм биш үү? Тийм шүү дээ. Угаасаа миний оронд орсон юм чи тийм л юм байж таарна. Баярлалаа намна. Тэгж байгаа дуулсан. Нааш та. За. Хөөе. Хөөе. Яасан. Нэг нь надтай явчихаа тий. За за тэгээ тэгээ. Хой хой хой. Гуруулаа хамт явъя. Ажлаа хийгээч, ажлаа хийгээч. Энэ ямар дүр нь ангалцсан хэдэн хүн мэрэгчтэй хүүхнүүд явах ямар учиртай юм бэ энэ ажил гэж одоо ерөөсөө. Би эмэгтэй байсан бол энэ гуравтаа явж байгаа. Ой, нэр өнгө баярлсан шүү манай ээжийг эргэсэн да. Зүгээр зүгээр. Бид нар бие биендээ туслахгүй. Тийм шүү дээ. Чи бидэрэд багын найз нар шүү. Тэгэл үе. Би бас нэг юм хэлэх гээд энэ одоо энэ төрийн албан хаагчдын халаас сэлгээ, энэ албан тушаалын солио нэр хэрэгс төрж ш. Тэгээд Сая нэг ах тэр юм болсон байж. Төрсөн ах дүү хоёр. Нэг нь орлогч, нэг нь дарга нь. Байрын солиход нэг нэгэндээ тамгаа өгөхгүй юм. Барь ийм болчиход байгаа төрийн алба ийм болчиход байгаа. Арай тийм. Одоо ингээл нэг шин сайд ирнэ. Тэгээд шин сайд ирэнгүүт л албан тушаалын төлөө зүгээр хүн чанараа алдаад урд хойгооргүй гүйжиж байгаа ш. Арай тийм. Ингэж хүн чанараа алдах ямар хэрэгтэй юунд хэрэгтэй тэр албан. Энэ ерөөсөө манай төр засаг дээр нэг л юм байна. Зарчим гэдэг юм байх байсан. Би одоо энэ шин сайдыг ирээд би үнэхээр энэ шин сайдтай ажиллаж чадахгүй бол уучлаарай сайдаа. Би тантай ажиллаж чадахгүй байна. Уучлаарай гэж ширээгийн шаачаал би гараа явна гэж бодож байгаа. Ийм хүн ховордоод байгаа ш. Шивэтэрийн зарчим чанар дээр аа энэ яам болчих шүү. Баяр. Сайн байцгаана ах нараа. Сайд ирж ийн гэж штэ. Гэхдээ тэгээ эргэлдээ. Ирдэг сайд явдаг сайд. Гэхдээ та нар нэг сайд ирэх болгонд л ингээд долгоноод ийш тийш гүйдгээ болиош. Чи ер нь их дарга дарга харахаараа тэр энэ ингэж ингэж явах юм аа. Хүнээрээ байгаарай чи. Хүн Хүн чанараа алдаад одоо За сайн байна уу? Аа сайн байна. сайн байна уу? Ажлууд нь сайн биз дээ. Сайн сайн байна. Баттуулга гэж юм билээ. За Батулга. Тантай нэг уулзаатай. Дажгаад байгаа чи. Та гадаа байж байна. За. Тэгэхээр юу вэ гэхээр би энэ тамгийн газрын даргаар энд урд нь ажиллаж байсан энэ кадр дотроос хүн сонгоё гэж бодоод байгаа юм. Яг зөв сайдаа. Юу гэсэн үг вэ гэхээр энд олон жил ажилласан байх хэрэгтэй байна. Бас дадлаг туршлагатай, мэдлэг боловсролтой байх хэрэгтэй. Тэгэлгүй яг хөө. Тэрийгээ дагаад бас хамар хүрээ олон хүн таньдаг байх Яг хэрэгтэй үнэн байна. сайдаа. Тэгэхээр тэр хонд бол одоо та бол бас одоо тийм олон жил ажилласан ажилласан юм байна. Тэгээд бас нэг мэдлэгтэй мэдлэгтэй боловсролтой боловсролтой хамар хүрээлж байгаа тойрон хүрээлэгч нар байна уу? Байна. Би судалсан мэдүү. Тэгэхээр бодолтой байгаарай л гэж хэлэх гэсэн мэдүү. Баярлалаа сайдаа. Бодолтой биш. Баярлалаа сайдаа. Гар Би нийлээ. таны итгэлийг алдахгүй ажиллаа сайдаа. Ажиллаа сайн хэ. Бүжмаа. Бүжмаа нааша гараад. Ясаага? Би сая чамд нэг юм хэлэх гэж байгаад мартаад гараад явах гэж байна. Юу вэ гэхлээр үү штэ. Миний бичгийн ширээний урд нэг хавцтай бичиг баримтууд байгаа. Тэрийг нийслэлийн 307 тоотод хэлтсийн дарга Инхбатар гэж хүн байгаа. Тэр хүнд авчиж өгөх юм мэдүү. Хаанад яага? Өдөр нэг цагаас өмнө. Нэг цагаас байгаа? Ага ага гэдэг чинь чи чод яах гэдэг юм бэ чи? Тэгж болохгүй штэ чи аа. Нийслэл мэдэхгүй байх яа чи. А? Сүхбаатарын талбай баруун гарталтай байдаг үстэй чи энийг яд судалдаа чи. Харин андуураад гэртээ харахаараа сайдаа сайдаа балж байна. Энэ хичээлийн талбар биш мэдүү би чамайг энэ сургалтанд суулгах гаагүй аа. Ойлголоо сайдаага. Сайд агаа гэдэг чи юу гэсэн үг юм чи? Дугаал яв. Яв ор. Ингээд ах юм бол би чамайг тэр эгчийн хүүхдүүд харуулад гадна цоочж чадна. Битгий уурлаад байл да. Уурлахгүй яа гэж. Уурлахгүй. Тэгэл сурна штэ тэгэл яах Хайр вэ? тааж амьдр гэж би чамд хэлдэг үстэй чи. Он танаа шүүрээд ирдэ. Тэр юу вэ гэхээр би хамгийн газрын даргаар энд урд нь ажиллаж байсан мэдлэг туршлагатай, боловсролтой тийм хүмүүсээс бас хайж байгаа байхгүй юу? Тэгэхээр та бодолтой байгаарай л гэж би энд байна, энд байна. Бодолтой байна шүү мэдүү. Баярлалаа. Итгэл хүлээлгэсэнд баярлалаа сайдаа. Баярлалаа шүү. Байна уу? Байна байна. Хайра! Харин хамгийн газрын дарга болох юм байна. Тэгээд сайдыгаа гэртээ өрөөч. Юма бэлгээрээ. Хамгийн газрын дарагт баярыг хүргэе. Хамгийн газрын даргын амгаа. Үе. Юмыг яаж мэдхэ буруу зүрүү яриул надад шууд дохио өгөөрэй зөө. Хамаагүй ерөөсөө урд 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 ороод 9 шидийн яриад аа ярианы гол сэдэв болоод байж ерөөсөө болохгүй. Ойлгосон. Миний нүдийг хараад яаж чадах яа. Хаалга тайл. Чи тайл. Би юу? Тэгвэл арай хүндэтгэлтэй юм шиг санагдана шүү дээ. Бас тийм шүү. За бурхан минь манад анх удаа манад ирж байгаа шүү. Ха. Ай! Хамаатнаас Дутуугүй сайд минь билээ та. Тавтай морил. За баярлалаа. Би өнөөдөр урилга хүлээн ав. Үй. Манай гэр бүлийн хүн. Оо сайн байна Сайн уу? байна уу сайдаа? За сайн сайн байна. Али би хаалга тай. Наа чи хүн явж байгаа. Сайн байцгаана уу? Би тэрийг ирнэ гэж бодоагүй юу? Сайд манад ирээд нэг шигийн хувааж уугаад бит хоёр өстө. Янзын сайхан байлаа шүү дээ. Энд ч одоо манайх яг ажлын хажуухан байдаг. Ороод гар, ороод гар гэж ороод гарсан хорлогдож байгаа байхгүй юу? Чи сайдыг гэртээ өрсөн байж та. Сайд цуг явахгүй бол гомдно гэдэг юм чи. Би яах юм? За би орцсон. За тийшээ сууцгаа. Миний сайд дэшээсэн. За баярлалаа. Дэшээсэн. Чи энэ хоёроос төрүүлээд сэртээ өрчгөж чадсангүй юу? Буудлын манад хамгийн түрүүнд ирнэ. За өнгөрсөн. За гэртээ байгаа юм шиг байгаарай. Надад их сайхан амьдралтай юм байна бас. Тэгдэггүй яах вэ сайд минь. Ади цайцүү. Хэрэггүй. Цайцуу хэрэггүй. Сая ононгийн идгээ идэд уудгаа ууцсан. Манай цайцуу ууцсан. Хэрэггүй. Та ядаж айрг уухгүй мó? Айрга. Айрг байгаа мó? Байлгүй яах. Айрг уу. Айрг уу. Сайд манад айрг уuna гинэ. Намар айрг уусангүй. За. За сайда энэ булганы сайхны айраг. За баярлалаа. Яста сайхан айраг да. Одоо хэдүүлээ улс төр ярихгүй, ажил ярихгүй, сайхан хөгжилтэй бай. Яг үнэ. Хөгжилтэй л доо. Яг гоё шүү. Бид нар дандаа ажил хийх гэж Яг үнэ. төрсөн юм уу, тийм ээ? Яг үнэ. Би ойлгоо яри. Эдний цай улс төрчөөд. Эч одоо эрэг сонгуулиар бараг дэвших гээд байгаа биш үү? Би ойлгоо ярих уу? Тэг. Манай үуч ойлгоог сайн ярина штэ. Би Чипай Петко. Тэрийгээ яар. Чипай Петко хоёр. Сайдаа усчих сайдаа. За, яр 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 яр. Чипай Петко хоёр ой дотор явж байгаад тэгсэн харин дайсанд гараад ирдэг юм. Бай. За. Сонсч штэ. Сонсоод л штэ. Чамаг сонсч л байд. Яр яр яр. Тэгээд яасан. Тэгэнгүүтээ Петкаг мод руу гаргацдаг байхгүй За, Чипай. За нөхөр минь хэдэн дайсан маань тэр тоолонгоор нь боргоцоо аваад командадаа гэж хэлсэн. 15. Үгүй ээ, 10 үгүй аа. 15%-ийг л би чи зүгээр ярьж ярьж. Тэгэнгүүтээ Петка модон дээр гараад нэг дайсан, хоёр дайсан, гурван дайсан. Дайсан болгоны тоогоор гранат шидээд ах уу гэ. 20 болгож болохгүй гэдэг чинь чи яа. Чи ер нь энд ганцаараа ярьж. Чи наанаа ярьж. Тэгэнгүүтээ 20 боргоцоо кармаж аван Үгүй ханиа. үгүй энэ чи юу? Тэгээд нэг бол бол, нэг бол өөр хүмүүс байгаа чи зүгээр би тий тий юм ярьж. Мэдөө. Сайд За. За баярлалаа. боргоцоонуудаа Хоёр чугчаа яасан яасан гэдэг байгаа юм дээ энэ одоо. Юу яриад байгаа нь Чипай мэдээгүй. чугчаа. Хөөхөн хөгжилтэй юм яриаг хичээд ингээд байхгүй. Унгаагаад байгаагаа мэдгүй. Та утсаар яриад манай хүний юу сонссон. Би сонсоод байгаа байхгүй. Би энүүгээрээ юунтай уцаараа энүүгээр энийг Аа тэгдэггүй яг сайн. Ярьж чадахгүй байна, ярьж чадахгүй байна. Над руу хараад инээ. Одоо дуулъя дөө. Ой, яг дуулъя. Дуулъя л да. Гоё штэ тийм ээ. Сайда би айраг сэргээ гэдэг юм. За тэгээд Сайда гоё байна хэдүүлээ. өчүүхэн манай гэрт зочлон ирсэнд баярлалаа. За. Та манай гэрийн жаврыг үргээж Яг үнэ. аялдууны За би эгшгэн цэнгэ хадаг өргөнө. Намайг дуулах ч. Би ч одоо нэг сайн дуулж чаддгүй шүү. Та нар туслаад бас нэг. Оо түрий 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 Төрөл сайдаа төрөл. Бутантайо. Буурал хорвоодоо Самөнгөн хэрлэмэн Сархи усны монгол туянгаар Миний нотгийн бараюудахоо Нэмрэ цэнхэр бороо шивэрсэ Намрын сахан Олерана юммахо Минийч настайго хүндэ хайртай байх юм аа. Ийштэй энэ байхгүй. Эгэж гой би биенийг мэдрэх хэрэгтэй. Яг үнэ. Ер нь бид бол нэг фракц гэж Яг үнэ. Яг үнэ. Баярлалаа. Асан гар шиг. Заримдаа бид бас ингэж хаяа суу сэтгэл санаагаа хуваалцах ёстой шүү. Яг үнэ, яг үнэ, яг үнэ. Аяа нэг хөөлмаар санагдаад, гоё юм ярмаар санагдахгүй юу бас байдаг ёстой оноо. Арх ухлаар хай хай уйлмаар санагддаг үгүй юу? Надад дандаа тэгдэж шнэ сайдаа. Наад чи бол архиных. Архиных байхгүй. Батулгаас нэг заваараа уйлаад ах. Дог би си гоцоо инээгээл тэгэл шүлэг уншаад тэгэл инээгээл Оо чиний наа чи архины цагаан солио. Та хоёр аргаа зогсоолж байгаа мэдөө. За, сайдаа. Дуулаа. Дуулаа, дуулаа. Би дахиад нэг дуудвал. болгүй яах вэ сайдаа. Энэ хүүхнүүд над дургу байгаа. Яалаа яалаа. Зүгээр үү? Зүгээр дуул дуурах юм байна. Тэгвэл би энэ дуу дуулах босч байгаа дуу. Оо за тэгье сайдаа. Эдээс бас Монгол хүн бүхний дуулах дуртай халуун элгийн нутаг. Сайхан дуу. Элэг зүрхнээс уяатай халуун элгийн нутаг минь цэцэг шимийг тэгсэн халуун элгийн нутаг минь 새로 살가 세쇼세 아차르노리 온생발 지침이 되되기세 생은이 하도 지금 하호호호 그리고 와호히 노타 Дэшээ яв гэдэг штэ. Дугаарч цусаар ухаад хичээ тэрийг Уянасаа би тань дэшээ яваад байх гэж бодсон шүү дээ сайдаа. Чи одоо тэрийг юм хайш. Энэ хурууныхаа чи хуваарийг мэддэг юм уу чи? Цус харуултын жигчи өрөө. Ганцны ядам. Тэгээд нөгөө юу тэгээд тэгээд тусдаа үүрэгтэй шүү дээ. Энэ чи тусдаа мэдрэмж байх хэрэгтэй. Уушлаарай сайдаа. Энэ дуу ийм хүнд дуу. Та нар энийг хайрлаж явах хэрэгтэй гэж байгаа юм. Бид нар өөрсдөө хажуугаар нь ажлыг сайн хийх ёстой шүү. Яг үнэ. Бид нар боловсролдоо анхаарах хэрэгтэй. Яг үнэ, яг Бид нар одоо англи хэлтэй байх хэрэгтэй. Тэгжээж бидний ажил урагшлана. Тэ англи хэлний асуудал явуулах хэрэгтэй ямнаас. Одоо англи хэлтэй юу? Юу? Ана англи хэлдэг штэ Оо сайн. сайн байна шүү дээ. Болж шүү. Оо нэг гэрээ хэлцээр хэмжээний байгаа. Тэгээд болно шүү. Тэрнээс хэтэрч яах гээд байгаа юм бэ? Тэгээд би чамайг шалгая л да. Жишээлбэл би чамайг наашаа хүрээд ирээ гэвэл чи юу гэж орчуулах вэ? Наашаа хүрээд ирээ гэвэл Аа, комхи ялгэн дээ. аа сайн байна. Тэгвэл би чамайг тэнд яваад оч гэвэл чи орчуул да. Тэнд яваад оч гэж юу? Тэ. Оо, тэр газар нь очиод комхи ял гэж дээ. Оо энэ араа ийм сүрхий амьдралын ухаан биднэрт байх хэрэгтэй. Оо сайн Баярлалаа сайдаа. Төвөө. Уулахгүй чи англи хэлнээс бултах гэдэг нөгөө юу аа? Англи хэлтэй юу? Биг мази, биг мази. Маазыг үзчих. Лид лид лид. Бас литлтэй. Анан бодвол абглид. Оо, бас дуу. За, дуу, дуу, яг үнэ, яг дуу, гоё Одоо дуу. би болсон. Та нар дуулна. Оо за ингээ. Та нар дуулна. Одоо миний хайр бос. Яа. Миний хайр сайд зориулаад нэг сайхан. Би чи эхнэрийнхээ дуулахыг ердөө сонсоо. Манай хүн чи ер нь дуулд юм уу? Аа мэдгүй дуулнаа дуулна. За. Бидний өчүүхэн гэрт морилон орж ирж эгийн сарул төрхөө үзүүлсэн сайдандаа баярлсан сэтгэлээ илэрхийлж нэгэн аялдууны дугаараа өргөе гэж бодож байна. Аав их өрг. Харган сайхан намарч байгаа юм дээ. Юу вэ? Юу вэ? Яасан бэ? Хөөрөг будаа. Аав их өрг хаг. Оо энэ Чи юу хардаа гэж юу солиороо сая. Энэ яа. Үгүй яана. Юу сайдаа би өөр дуу дуулах уу? Зүгээр саяных ямар дуу вэ? Би сонсъё л доо. Дуулаач тээ тэгээд. Сонсож байгаагүй дуу байна. Зүгээр үү? Зүгээр дуулъя. Оркор. За сая тэгдий. Батлага намайг аваад яв. За энэ хөөхнийг энэ тэнд баг дуулуулаарай. Одоо сайд. Намайг аваад яваарай. Дуулаач тээ тэгээд чи. Дуулъя. Дуусгая. Нааш ийш орё. Йоо, ямар Яна сайтай зүгээр үү? Зориуд ингэ дуулаад байгаа юм яагаад Энэ баруун чих таг. Ямар амар дуулах юм бэ? Сайта! Сайта намайг уучлаарай. Эргүү тэнэг хүүхэн сайдыг зөндөө олон зочоосон гэж штэ. Миний энэ явдал миний нөхрийн ажилд нөлөөлөхгүй үсттэй сайта. Энэ одоо юу яриад байгаа энэ хүүхнээ надаас аваач юу яагаад байгаа юм Юу яриад байгаа юм бэ чи? Уучлалт хүсэж улам уурлаад байна. Үгүй яг юм чи. Юу яриад юм Баттулга юу ховж хөөгөөж яваад байгаа? Би наад хүүхнийгээ ийм сайхан дуулдаг хүүхнийг энд тэнд дуулуулж байгаад алдваа гэж хэлсэн болохоос чи юуг удлаа яриад байгаа? Яг энэ манай фракт дотор ийм нөхөр байж болохгүй. Тийм байна. Халчаач ээ сайдаа. Нэг удаа өршөөе. Баярлалаа. Сайдаа. Сайдаа энэ сайхан. Өнний махта бууз гарлаа. Сайдаа би бүр тусгаалan хөдөөнөөс авчруулад Цуг би идээ. бүр өөрөөхөн гараар ингэ тань зургийг татаад. За. Ой, би тавг авчирээ та нар дутаах. Оо гоё. Гоё юм. Сайхан. Өмчлөлтэй л доо. Айрыг. Зүгээр зүгээр болсон. Караоке байхгүй юм уу? Караоке байгаа шүү дээ. Сайхан дуулъя л та. Сайхан хоол идчихээ. Тий. Тэгээ тэгөө. Би Яава сайдаа? би Яасан бэ сайдаа? Би би гэдэг юм яа. Зүгээр үү? Хүшээ. Гахаад байгаа юм биш үү? Үгүй гахаад байсан хагдаж байгаа юм чи одоо. Чи чамайг Зохиож зогсоо. олноо. Танад байгаа чи чи зохиолдоо чи. Чи дагуулж ирээ. Сайд гахаад байна. Ой яна. Оо ямар одоо юм бэ? Чи гахааг нь гаргалтаа зогч. Үгүй оноо наашаа. Үгүй. Яна та Яна. Зориуд ийм хоол өгöd байгаа юм ямар ч. Шүлтэн хоол хийгээд өчгүй яасан юм? Маа сайдаа. Сайдаа сайдаа. Яна сайдаа уул. Би сая гахсан уу? Гахлаа гахлаа. Гахсан гахсан гахсан. Яна. Би өстө муухай харагдсан бахаа. Ээ, мазаахгүй харагдлаа. Муха муха муха. Гагцсан ямар ажилтан харагдаа штэ сайдаа. Муха муха. Би сая муухай гахсан. Ээ, үнийг муухай харагдаагүй хөргөл харагдчихсэн. Би чи удаа яар гахж байгаа хүн хизээж муухай харагддээ бэ дөө. Би сая гахсан гэж хэн хэлсэн? Гахаагүй сайдаа. Гахаагүй. Хэн гахсан муухай харагдсан? Би гахаагүй. Би гахсан юм уу? Үгүй би сайдаа гахаагүй гахаагүй гэн та гахаагүй. Сайд гахсан гахсан гэдэг яриа энэ тэнд гаргаваа. Юу За тий юу биш. Яадаг гэсэн. Би сая гахаж зүгээр тоглосон юм та. Яа. Итгэсэн үү? Итгэсэн. Юм уу итгэсэн үү? Итгэсэн. Ай сайдаа. Би явлаа. За. А, энэ сайд би гаргав. Сайд уцчих. Сайд. Сайд. Таны таны онд гоё дуулах юм аа. Сайдаа. Сайдаа манай хүнийг налаач чи. Сайдаа надад ай сайхан Өөрөө надад. налуул. Ээ. Оо миний дарга. Даргаа та намайг тоохоо айцсан штэ. Үнэн штэ. Тэгээ хааны. Яасан бэ сайдаа? Би яваад очиж ш. Зүгээр би зүгээр. Гүйлээ. Би одоо танилуугаа гүү штэ. Гүйлээ. Одоо Тамгын ядар дарган цуг явъя. Чи юу гэдэг юм бэ? Манад Манад ирсэн штэ манай хүн гаргаж өгнө. Энэ та нарт ямар ч хамаагүй мэдөө. За намайг дээрээс дуудчих. Аха. Дээрээс гэдгийг ойлгох уу та нар аа? Аха. Би гагсан уу? Гахаагүй. Гагсан уу? Үгүй. Гахаагүй. Гахаагүй ш. Би дээшгээ явлаа. Намайг дээрээс дуудчих. Өөртөө хүн биш үү танаа сайд чи. Уурлахаараа нүдний эргэлтэд бас амар харагдчих. Тийм ээ. Үгүй сайдаа. Ямар Ой ямар ширүү. Ой ой. Оо хөр. Яна. Манай сайдыг арай дээрээс дуудуу. Extus Production үзүүлж байна. Өхөө. Манай ангийн гамба яагаад бусад хүүхдүүдээс тас сар юм? Чи энийг мэдэж яах нь вэ? Над хоолой, хоолой. Тэгвэл ээж нь гутлан дотор канапистэй чинь хэлж шүү. Санаа гэж ястай сабак хөхтэй. Сар шинийн баяр зориулан Сайн уу нас дэрмээ минь дээ. Энд хэдэн уур? За би энэ урамтууд ингээ идчихье заяа. За идчихлээ. Одоо хэдэн уур вэ? Эцэг урууж чанараа. Ээ чи одоо нэр ямар сони юм бэ? ийм нэгэн өдөр Хогтой хог хог хог. Хойд тэмээгүй нэг хүн сүйтгэрээд байгаа шүү. За бидний тоосгол усчих гээд байгаа санаа. Хөө болж ер нь чамайг байхад юм. Барьж яваад нэг сайн хашраа. Хаа. За хөгшин хөгшин яасан хөгшнөрөө түрүү байр дуусгүй хөгшин юм. Энэ үе өмх яа. Энэ ямар сүр? Окей. Окей, нийлхээрээ. Окей. А? Чадштай өмдөө. Би чаднаа. Очин үчи хүүхдээ загинж болохгүй. Аргадч хичээлийн заагц яриад байна. Ойлгосноо чи. Энд сор морн өстө баягийн багш чинь дээ өө аа. Тийм миний охины шүү баг. Үгүй. Эсвэл би ингэж амьд. Үгүй танаа авчин амьд. 2 сарын 15-наас Univision Diddish Look TV-гээр хүлээн авч үзээрэй. X production. За ингээл энэ өдрөөс эхлээл Дэрмээ хөгийн бүтлгүй өдрүүд түүх болон үлджээ.